За хуулийн төслийг дэмжиж байгаа. Бас нэлээд олон талаас нь харж оруулж ирсэн төсөл байна гэж харж байгаа. Сайн ажилласан байх. Улам чамбайруулах асуудал цаашдаа нэлээд хэрэгтэй гэсэн би чин зөрг гишүүний саналтай нэг байгаа. Ахмадаа бодоод бид нар бас нэг айтайхан хууль гаргацдаг. Ахмадуудсан зүгээр тэр хуулийг бол ягштал биелүүлэн штэ. Тэр үднээсээ хуулиа аваад бид нэр ялангуяа одоо хөдөлмөрийн нэгэн амлын яам засгийн газрыг зүгээр суулгахгүй л дээ. Тийм учраас бид чадах зүйлээ тодорхой яг энэ хөрөлтөх хэмжээнд бид чадна. За энээс цааш бол байхгүй гэдгээ бас тодруулж өгмөр юм шиг байна. Манай банкны хороноос ажлын хэсэг энэ төр гарах байх тендер бас нэлээд сайн сонлуудаа нэгтгэж оруулж өгөх зүйтэй байхаа гэсэн юм бодолтой байгаа. За гол нэг одоо бүр зүйл тусгайл нэмж оруулах гэсэн бид нар ундраа гүшүүний хэлээд байгаа саналтай нэг байгаа. Сайч нэлээд сайн ойлгож мэдчихэн тэр ахмад мэрэгжлийн эцэг үйлчилгээ гэдэг юм бүр тусгай заалт оруулж бид нар энэ халамжлах, анхаарах, туслах, хэшиг өхийн асуудлаар нэлээд давмгаа болгоод ажил бол хөдөлмөрлөх гэдэг тэр эмзэллүүдийн энэ дээр нэлээд баг тусгасан тийм хөдөлмөр эрхлэгийг дэмжих гэдэгээр оруулж байгаа үг үлдээ тэднийг ашиглах гэдэг ажиллуулах чадлтай мэрэгжлүүдийг ажиллуулах эмч нарыг, багш нарыг, инженерүүдийг бүх чиглэлийн мэрэгжлүүдийг ажиллуулах гэдэг нэг тусгай заалт болгож оруулах асуудлыг бид бодох зүйтэй баха. Тэгхийн бол биднээс ачаал нэхээс илүү олцоотой асууд бас ажил хөдөлмөрлөх гэсэн нэг ийм саналууд нэлийн гарч ирэх байгаа. Энд дээр нэг хоёр зүйлийн заалт орсон байна. Манай ажлын хэсгийнхэн бас оруулсан байна л да. Тэгвэл энэний зүгээр нэг тийм томоохон төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхэд нөгөө л бүтээн байгуулалтын ажилд нэг удаагийн нэг төргөн хугацааны богино хугацааны тийм байдлаар оруулсан байна. Бид магадгүй Монголд бас Монголын энэ ахмад мэрэгжлүүдийг гадаад гаргаж ажиллуулах бас туршлага илгээх монголчууд бас ийм чадамжтай байдгийн байна гэдгийг мэдрүүлэх нь насчит нэлийн тийм урт толцсон хугацаанд бол бид зөвхөн тэтгэмжийн өгье, дэмжиж туслая гэдэг байдлаасаа илүү ажиллуулах, хөдөлмөрлүүлэх тэдний хуримтлуулсан энэ мэдлэгийг улс орныхоо хөгжилд залуучуудынхаа өсөж дэвжигдэн одоо ашиглая гэдэг үднээс нь тодорхой томоохон бид бас юм заалт оруулж өгвөл илүү хэрэгтэй байхаа энэ дээр бас тавхныг ажиллаж өгөөч гэж бас хүсэх байна. Тэгж оруулахтаа бол зөвхөн нэг тийм өгүүлбэрүүдээр оруулах биш. Ийм хэмжээнд ажиллахад бол бас тийм хэмжээний нөгөө 60-аас 70-аас 75 настай 290 настай 250 мянган өгөн 65-аас дээш настай 50 мянган хоёр удаа өгнө гэдэг шиг мэрэгжлийг ажиллуулахад бас ийм хөдөлмөрийн хөлсний тодорхой тийм критерийн заагаад өгчих нь бас зүйтэй байна. Энэ ийм учраас би тусгайсан тийм бас нэг заалт оруулж өгөөч гэж та бүхнээсээ өсгөн энэ чиглэлээр бас бодсон зүйлүүд байна уу? За нийт ахмадууд одоо тэтгэвэр тарцсан ахмадуудаас ажил хөдөлмөр эрхлэе гэж байгаа хүмүүсийг зөвхөн хуваар нь эрхлэе гэсэн хүсэлтэй хүмүүсийг хуваар нь сайд хэлдэг зөвхөн тооны хувьд яг хэдэн хүн улсын хэмжээнд бас ийм тоо банк гарцсан байж байгаа юм бол энийг нэг надад тайлбарлаж өгөөч гэж. Энэ ахмад насныг урт одоо хугацаанд ажиллах гэдэгтээ ойлдуулаад бас нэг залуучуудын ажлын байр бас ингээд баймлагч гээд байдаг юм зүйлүүд бий. Түрүүн сайд хэлсэн. Би тухайлбал энэ 9.16 дээр аж ахуй нэгж байгууллага, эмч, инженер, техникийн ажилтан зэрэг удаан хугацаанд одоо нарийн мэрэгжлийн эзэмшсэн дадлага туршлагатай ахмад ажилтныг ахмад насныг өөрийн хүсэлтээр нь өргөжлүүлэн ажиллуулж болно гэж заач байгаа. Тэгэхээр манай нэг хөдөлмөрийн хуулийн дээр байж байгаа заалтууд би энэ заалттайгаа эргээд бас авцалтахад бас хэцүү болчиход. Тэгвэл би одоо аж ахуй байгууллага мөн бизтэй юм чинь. Аж ахуй нэгж мөн бизтэй манайх бол хувийн эмнэлэг. За байгууллага гэдэгт бол төрийн одоо эмнэлэг, сургууль бол бас л одоо байгууллага. Тийм учраас би энэ байгууллага учраас би өргөжлүүлэн ажиллуулна гэдээ бас дараагийнхаа ажлын байруудыг чөлөөлөх энэ асуудлуудаар бас тоглолттой зүйл гарч